За сайн байцгаана уу? Бид хоёр Шангрила дээр ирчихлээ. Тэгэхээр энэ тэр чигээрээ байж болох юм биш тий энэ өрөө. Аа. Окей. За одоо энэ битэри нөгөө хоримлох өрөө юм байна. Тийм байна. За энэ одоо ингээ ширээг юу яатсан байгаа. А тэгэхээр энэ үн шиг ингээ гурван өрөө байгаа гэж ойлгох нь. Тийм. Яг энэ бол нэгтгэх нь одоо хоёр гурван За гайхалтай. Миний хэрэг ямар санагдаж байна? Гоё санагдаж байна. Аа. Тэр гоё юм уу? Гоё юм. Аа. Зяа. Нэг юм асууч. Нөгөө нэг 88,000 багцтай авж байгаа усуд маань зөвхөн яг нэг блогын өгнө гэсэн юм байгаа юу? Эсвэл 3 блогоос нь 2-ыг ингээд татаж авч болно гэсэн үг үү? Бишээч одоо энэ өрөөгөө хамаарлаа. Ааха. Яг илтгэхийн том заалан дээр бас яг бүгдийг байхгүйгээр 100 хүнтэй байх юм бол болон байх нэг хэсэгээр 100-аас дээш удаа авчих юм бол 2 хэсэг удаа авч. За 300-аас дээш авчих юм бол 3 гарахаас өөр харахгүй юм биш үү тий. Аа. Харин бол 3 болон бол хамгийн багагүй. Аа, заа. Тэгэхээр бол тэр нь илүү амар юм биш. За заал бол бест юм байна. Төлгөө маань тэнд. Бүх юм энэ зүгээр шалгаагаас таалж өгчтэй. Тийм байга ийм хэрэгтэй байт тгий ингий гэтэл. Гэтэ гоё юм аа. Бид ингээ бүх болцоог бол аюу сайхан хангаж өгч байна. Аа тэгээ та нар бас өөрсдөө хүсэх юм бол аа юу яаж болох юм бэ? Энэ багц дээрээ нэмээд өөрсдөө яг хэрэгтэй байгаа юмнуудаа ингээ надад тийм өрөө хэрэгтэй ч юм надад тийм бас ингээ гаргуул болох уу гэх. Эднийх маань бас аюугаа уян хат юм байна. Тэр нь аюугаа гоё санагдлаа. Тэр өөрсдөө яг өөрсдийн хонцлох таарсан юмнуудаа хэлсэн чинь тийм нэг нэмэлтээр ингээ авч болно. Тийм юм тэр гэсэн юмнууд нь бол байх юм. Заавал одоо та энэ вакциныг авсуучихсан эндэл байх ёстой гэсэн юм байна. Тэр нэмэрх таалагдлаа. Хамгийн гол нь манай хосууд өөрсдөө яг өөрсдийн хоримд онцлог юу хэрэгтэй байгаа юу гэдгийг айгүй сайн чеклчээд ирэх юм бол айгүй амар юм биш үү гэдэг. Ноцтой хэлмээр юм. Одоо хавь тийш явах юм бол одоо нөө багц затарна. Аха. Энчээ ингээд үсрэх хэрэг нь бартан байгаа юм. Аа за. За хамгийн гоё юм нь хэлэх үү. Хамгийн гоё юм нь юу вэ гэхээр хосууд маань хурж ирээд бидний нэг өрөөнд байрж болдго юм байна. Христоп тийм биш. Айгүй их ажилтай байдаг юм байна. Нинүү чи хором хийсэн өөрөө? Өөрөө хором хийсэн гэж байна. Тийм. Гүүгөө өөрөө хором хийв. Аа. За чамд л гэж хэлгээд айгүй их ядардаг юм байна шүү. Тийм. Айгүй их ажил болдөг юм байна. Тийм. Аа болоо хэрэг өөрөө хором хийсэн бол хэдэн бол юм бай ах байсан. 2-ыг уу 3-ыг уу. Си. Я а хосууд маань. Үгүй ямар гоё юм бэ. Сайн хоёр биш нэ. Шүүж юм гарсан. Яг нэг юуны хаах хөлтэй бэлтчих гэдэг юм. А би энэ өрөөнд хувцас сольж болно гэдгийгсэн шүү дээ. Тэ. Аа. За ийм гоё өрөөнд. Шүү цонхоор нь юу харагдаж байна? Оо зин. Цонхоор ингэ. Мм. Оо зэт. Ямар гоё байршил таарсан юм бэ? Ямар гоё байна тээ. Төө битэр ч одоо юм үзээгүй юм шиг л ваа ваа гэсээр гоё таарлаа. Ямар гоё, ямар гоё. За тэгээ найзуудаа энэ өрөөнд нь бас ингээд сайхан амарч болох юм байна. Оройо ядарчаад ай тухтаа сайхан энэ орон дээр хоёр хос маань болоод бас ингээд хормынхаа тэр оройг өнгөрүүлж болно. Эм чи хизээ ашиглалтанд яг 100% орлоо. Тэрийг л явт.
барьж байхад бол би тэрий одгсон. 15 оны 6 сар тэршилтэн орсон. Тэгээд 3 жилийн аваа игээд. Аа. Тэгээд болгоомжтой байсан. Оо хүүхдээ. Ааха. За энд ч л ирс хэлмээр юм байна. Тийм. Аа. Хамгийн гол нь юу хүмүүсийн орой шууд өргөжлөөд ханаад. Аа. Хөө яг тэр ихийг хүмүүс өөр өөр авдаг уу? Аа, одоо яаж байх вэ? Өрмийн 5 жил сурсан шүү дээ тий. Тий, өрмийн 5 жил сурсан. Яг монголчууд өрмийн төчөд хамгийн түрүү юуг нь үзэх хэвтэй? Хамгийн түрүүнд за одоо яг ордон үзэх хэвтэй одоо. Хамгийн том шүү дээ. Аа. Тэ хоо. Хүмүүс сонирхдаг юм аа. Дэлгэн хараад байдаг л да яг. Би кэр яа та. Аа. Бидний шинэ нийт нэг 10 үдүлээ байдаг. Хүмүүс тэрийг сонирхдаг л да. Яагаад өрмийн? Яагаад өрөө тэрийг бүр гайхаад байна? Тийм, манай гэрийнхэн тэнд амьдарч байсан. Аа. Тэр байсан. Доктор Монголтаага. Тэгээд. Бор нэмэлт юм байхгүй хэдүүлээ сайхан байна. Хасанд уулзъя. Тэгээд. За. За баярлалаа. Тий. Тий. Ажил өндөр амжилт хүсье. Баярлалаа. Энэ үүднийг хаах нэг хатлыг харуул та. Атаа хаарч таа. А ингэж ухтаж байна. А энэ хүн ухтаж байна яах вэ? Вик гинэ. За бид хоёр нөгөө хормоо хийх газара ирээд үзлээ. Бүх юмнуудын доторхыг харлаа. А үнэхээр нэгдүгээр нь бол маш их таалагдчих бай. Тийм гоё санагдлаа. Тэгээд тэр Монгол хувцастай хүмүүсэнд байгаа нь тийм гоё санагдчих. Алайч би яаж татгав юм. Очоод миний хэр яа. Сайн уу? Ямар гоё хувцастай юм бэ? Аа, энэ готлын хүртэл Монгол готл шүү дээ. Аа, тэг ингээл юу яаж ийн оо? Одоо гадныхан ирээд ингээл юм зөргөө хараад, зөргөө юу гэж хэлж дээ? Юм уу хэлж дээ? Манай цаг зурга авах шүү. Тийм үү. За за. Баян хам зурга авах болго. За ингээд ийм сайн газар хөрмөө юм. Тэгэхээр мэдээж ийм гоё болж байгаа юм чи. Ийм гоё газард болж байгаа юм чи аль болох гоё хийхээр бидний төлөвлөж дээ. Аа, тэгээд хөрмийн бичлэгэн дээрээс та нар хараарай. Хормын бичлэгэн дээрээс та нар хараараа битээр ямар хөө байдалтай ийм гоё газар яаж хийхийг битээр бүрийн ихээр танарт үзүүлэх болно. Намайг нэр хүмүүс айгүй хамраа авах юм аа гэж. Би тэгж хамраа авах гэмүү. Үгүй үст тий. За. Вау. За хормын бэлтгэл ажил дөлгөн гоо сайхандаа анхаарч би бүх гадуурх юмдаа анхаарч байна. Үс чинь 13 цаг. Нэр өгөх юм. Одоо эсвэл гэдэг чинь 430 насэсэн юм байх. Тэ. Тийм ээ. Гэхдээ эмгхтэй нь гоё явах юм бол тэгэл хорим гоё болдог гэсэн. Ардын сайхан үг байна. Бүтээлч охин энэ байна гэж. Манай хүн энд өнөөдөр хур хумсаа датглаа гэж. За хин гэдэг аль нутгийн хүү вэ өөрөө? Урангоо. Урангоо. Аа за. Урангоо бол хуруу хашрагч урангоо гэдэг. Хумс хашрагч юу? Бэ, надад чинь ингэ тийм үнэ байх гэж байдаг. Заавал ий, тийм үнэ. Тийм үнэ. Би явах юм уу? Нэг хоёр гур бат. Ий. Нэг хоёр гур. Нэг хоёр гур. Нэг хоёр гур. Тэгээд ирэх үсэн хараа таарал. Аа, за хараа. Ингэж ирэх үстэй. Аа. Илүү хөдөлгөөн хийхгүй юм хэвчтэй төлгөн. За. Баяла. Ий. Гэж нэг нэг нэг. Хата чишлэ. За. Ий. Нэг хоёр гур Гэтэн. Хашаа. Номер. Номер дэгоч. Ингээс наа. Би хатаа хатаа.
Бая хөөс ажилт өгшөө байж байгаа чинь. Амар ч амар. Хараа ингээд нооных нь атлаа. Зүгээр ингээд талахгүй. Ингээд байдгийг шүү. Ингээд үү? Тийм. Зүгээр чи ингээд чи наа чи ингээд бол энэ чинь өөрөө сайн ингээд нуруу нугаа ингээд чадахгүй шүү. Маш хүч юм болоо. За. Ийтий атлаа. Бая за ураа и 1 2 3 1 2 3 Хаша нуруу. сүнхтө дахиад үрийн цагаан тэр хоёр хүчтэй байвал тийм тэрхгүй зүгээр ингэж болчиход хоёр дахь нь энийг болохоор хэрэггүй байхгүй тийм зүгээр зүгээр тул аханд ойлгоцсон тийм чи аханд ойлгосон чи айлгсан л да тэгээд айлгсан нь хоолоо ороод чи юу яагаад бид тэ хагас руу ороо айлгах бүрт нэрийг би юм дээр энэ чинь болохоор дахил ингээд энэ чинь болохоор хоёр энэ чинь болохоор дахил А та эхэлчихэж байгаа юм тий. За хурд яваад төшөө. Энэ дөлгөн үү? За төшөө. Студиэрч зэн дуугаад болох чинь. Манай Позитив Монголиас бол юу байдаг? Манай юу байдаг? Чи тэр өөрийгөө харуулчих. За юу? Тийм үү? Чамтгүүд маки ямар яваа гоё гоё инсталлууд байгаа гэдэг. За энэ студиг би нэг жоохон танилцуулчихъя гээд. Ийм ингээд төлдөр нуртай. За хөгжмөд. Дээш орно хөгжмөд гэдэг. Баркад нь дрэсн. За энд болохоор нэг юм бүрээ байна. Яг энэ нот янз бүрийн шин дуу аяв шингэн. Аа тийм ээ. Энэ нот. За баригч хөш агч энэ дог бүрээгээр тоглож байна. За. Ми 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 ми. Ми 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 ми. Шууд тоглоход болох. Тэг хаалт дасгал хийсэн чи. За одоо нөө хөрөн дээр дуулах дуугаа бэлтгэх гээд ирлээ. Аа энэ дууг болохоор ээж мэн захиалсан. Дүү итэр ингээм хамтдаа дуулаач ээжтэй зориулаад. Айгуухан.
Шангрила руу явж байна. Тэгэд яагаад Шангрила руу шөнө явж байгаа вэ гэхээр гэхээр тэнд одоо бит өрийн хормийн заалыг гой чимж байгаа. Техник тоног хөрөмжөө өгсөрж байгаа. Хормийн өмнөх хорийн шөнө ирээ шууд шүнжэнгөө тайд мэдэ огсраад гэрэл мэлээ заагаад гэл бүх юм яваад үржлүүлэл үрээр нь шууд чимгэлийнх нь ороод чимгэлээ хийгээл энэ бүх явцд нь зохион байгуулалтын байгууллагууд нь ингээд бүх эхнээс нь дуусах бүгдийг хариуцаад явна гэхэрэгэд ерөөсө маш олон байгууллагууд ингээд нэгт ор мөн шин одоо нөө болж байгаа Шангрилагийнхан хүртэл ингээд бүгд шүн ажиллаад нээж өгөөл бүх юмаа ингээд ажиллуулаад амар их хүмүүс шүнээр холгүй ажилтг юм байна. Зиа Шангрила отел дээр ирлээ. Энд битүүрийн маргааш өглөө. Битүүрийн хорин болох газар. Миний бүр амар нойр өрөх гээд шүү. Аа? Нойр өрөх гээд хаяа. Юу гэсэн үг юм? Нүд танилцах гээд. Аа? Миний хэрэг жоохон унтаа явчих, харин барай л явчих. Аа, энэ цэцэг таарсан юм байна. Нүд танилцаад байна уу? Аа. За чи жоохон унтчих, харин харин мөрлөө жоохон унтчих. Машин даа юу? Сайн. Энэ мөн үү? Болрум нь хаана? Энэ үү? Оо за баярлалаа. Хаалхан яаж онгооч? Оо за. Цин цин цин. Цин цин цин. За энэ ингээд... Тэ? Энэ ингээд нөгөө үүдний. За л хараа. Ямар гоё юм бэ? За манай ард нэчгүй юу? Нэчгүй, нэчгүй. За ширээний хувьд өнлөг тарагдаад уусан. Зэрэгээр ингээд нэг хөгжим техник усуд маань юм аа өгсөрч байна. За энэ хүмүүс суух ширээ одоохондоо яг ширээг юу яхаггүй за сайн уу? Цэцэн батлаар засахгүй байгаа юм байна. За дилгэцсэн маань. Тест хийгээл асах галах. За манай тайзны залуучууд энэ одоо яг тайзаа өгсөрч байна. Одоо хамгийн гол нөгөө гэрэл бүх юм аа. Одоо энэ дээр арайхан зоогоогүй байна. Одоо тав их нөгөө ирэхэд цаг харсан шүү дээ 23:30 болчихсон. Одоо 12 цаг болж байна. Тэгэхэд болвол эдэр маань болвол ингээд дригээ өгсөрцөн. Дөнгөж төрөх энд исэн бас нэг арга хэмжээ бүх юм аа дуусгачаад гарсан. Тэгэл гарын готл зөрүүлэл нөгөө айлууд нь юм аа онгол зөрүүлэл оруулж ирэл юм аа өгсрал. Одоо гэрлээ ингээд зоогоод тэгэл гэрэл мөрлөө зоогоод дууссны дараа чимэглэлийн компанийн залгуурж ирэл. Энэ баг шүн жөнгөөл юм болох юм байна. Хөгжим техник тоног төхөрөмжөөлөд дугуралт бол надд бол гайхалтай сонсогдож байна. За дэлгүүнүүдийн тестлэг. Яасан? А, ма дэлгүүнтэй ярьч. Чамайг хаана бодох юм гинэ? Давтлаа одоо. Хөтөлбөрүүдээ гаргацгаа. Одоо техникийн зөвлөгөөний хэрэгтэй. Яг энэ шиг ката. Янзри юм ин оруулчих гэж юм. Ингээд маргааш өдөр төвшөлт хоёр маань хөрөн болох чинь. Одоо шөнийн баг 12 болчих юм. Бид хэд одоо яг одоо тайд засал, чимэглэл, гэрэл, төүлэг те чимэглэл өдөр маань ажиллаж ийн одоо энэ шөнө хүртэл явна. Тэгээд маргааш өглөө эрт чимэглэлийн хунаас гадаад хираса чимэглэл нөгөө одоо хэсгүүдэд чимэглэн гэд нилээд их ажилтаа байгаа. А бидний хувьд болохоор манай студид дээр бараг нэг 7-8 хүмж байгаа. Шалан контентууд болж хамж байгаа. Ер нь бүх хурим дээр ингэж ийм байдгүй эсвэл зөвхөн битэри хуримн дээр ингэж одоо шинэ болтол ажиллаж байна уу? Ер нь бол хуримч нь л яг л ийм л. Аа тэгэхээр харин маш өсөр хэдэн 10 хүний бүрэлдэхүүнтэйгэл ингээд хичнээн олон хүн ингэ хөдөлмөрийг л одоо зарцуулна шүү дээ тий. Аа маргааш болохоор бас хийх ажил маш их байгаа. Чи нөгөө төлрөө наруулчих. Энэ хурмын доо.
Тэгээд тэр энэ юг төмөрөн энэ турбануудыг багнуудыг ингээ амар гоё зэрэгтэй сарнал ямар бүрж байгаа юм. Аа харсан. Нэр на сава юу болгож ярд микрофон олгоод байгаа юм. Тал хүмүүс нь одоо бас өөр газар тахаж юм хийж байгаа. Тэд нар манд зараас тахаа ирнэ гээд тал инженерүүд нь. Аа за. Тэгээд энэ чинь би лайф гэдэг маань залуу читрэ хараа. Тэгээд бүх юм удаа аваад тэгээд энэ тайлбар хийвсэн тэр бэлгийн лаг лаглоор нь ингээд ухсарч гисэн. Энэ араамуудыг дамжиж гисэн. Энэ чинь бол арааны юм. Энэ тайлбар гисэн. Энэ дээр бид нар сон. За тэр чинь тайлбар дээр болохоор үйл ажиллагаа өөрийн амьдрууд явагдана. За тэгээд одоо энэ чинь 3 сайхны юм нэлээд гэрлүүдийг хамныг тойруулж байна. За энэ гэрэл Одоо энэ дээлээ дэлгэцний чанарын тав. Гоё өгт юм шүү дээ. Тийм бай. Чанар сайд байна. Зиа. Бүх юм гоё цагаан. Тэр цагаан өнгөнд дуртай учраас цагаан өнгийг сонгосон байна. За ингээд одоо дэлгэнэ. За одоо явлаа шүү. Харин баяртай. Тийм юм ороод байгаа. Одоо гоё. Гоё. Ирт өнгө гэж амар. За баяртай сайхан амраарай. За амжилт хүсье. За баяртай. За баяртай.